За 2015 онд хүнсний одоо нэр томьёоны тол ном бүтээх одоо санаа гарсан. За энэ санаагаа одоо шинжлэх ухааны технологийн сургуулийн үйлдвэр технологийн сургуулийн захирал Туяа Цэцэг багшид болоо саналаа тавьсан. За энэ саналыг мэн бол Туяа багш сайхан хүлээж аваад одоо үйлдвэр технологийн сургуулийн профессорын баг Эрдэмтдийн одоо багтай хамтраад ажлын хэсэг байгуулж энэ хүү одоо хүнсний нэр томьёоны толийг бүтээх одоо анхны одоо энэ ажлаа эхэлсэн. Энэ хийсэн бүтээл маань үндсэндээ ингээд 5 жилийн турш үнийг одоо бичиж зөвлөлдөж ингэж гаргаж дууслаа. Энэ жил ардын хөсгөлийн 100 жил хоол үйлдвэрлэл үйлчилгээний салбарын маань бас 100 жилийн за өнгөрсөн жил хүнсний аж үйлдвэрийн 90 жилийн болсон юм. Тэмдэглэлт үйл явдалтай энэ жилүүдэд тохиож гарч байгаагаараа бас онцлог болж байна гэж хэлхийг хүсэж байна. Хамгийн гол нь энэ бол зөвхөн одоо энэ салбарын мэрэгжилтэн инженерүүдээс гадна хэрэглэгч түмэнд маань их хэрэг болох байх. Тэгээд ер нь одоо цэвэр сайхан монгол хэлээ ариунаар нь авч үлдэхэд бас багач гэсэн хов нэмэр оруулах болов уу гэж бодож байна. За хүнсний нэр томьёоны тол 25,000 хүнсний сантай. Ер нь бол 10 дэд хэсэгтэй багцлах юм бол яг 8 дэд хэсэг бол. За 8 дэд хэсэг бүртээ маш олон салбарыг төлөөлөх эрдэмтдийг оролцуулж санаа бодлыг нь авч зөвхөн нэг үгэн дээр хүртэл бид нар одоо бүтэн өдөр болж хоорондоо ярилцаж зөвшөлдсөж ойлголцлоо нэг болгож ур ухаанаа уралдуулж бид нар нэгцэн нэг ойлголтод хүрсний үр дүнд Монгол улсын хэмжээнд албан ёсны хүнсний нэр томьёоны тойл гэдэг энэ хүү сайхан бүтээл одоо та бүгдийн гар дээр одоо хүрэхэд одоо бэлэн болсон. Тэгэхээр өнөө хүртэл бол энэ ийм нэр томьёоны тойл бичиг одоо гарлаа гэхэд ямар ач холбогдол юу гинт агуулах ёстой вэ гэхлээр одоо орчуулгын материалуудыг зарим нь харахад бол хүн өөрийнхөөрөө тайлбарлсан утга нь алдагдсан, наривчилж тусгаж тайлбарлаж чадаагүй энэ төр ийм явдлууд их байдаг. За энэ дээр учирсан бэрхшээл бол нэгдүгээр их олон салбарыг хамарсан, их олон үг байгаа. Тэгээд олон хүний бүтээл учраас тэрийг нэгтгэж, нэг хэллэг, нэг загварт оруулна гэдэг бол их цаг авсан нэлен бэрхшээлтэй хүндрэлтэй ажил байлаа. Бүрэн хэмжээгээр ингээд дуусгах, хянан тохиолдуулах, хоорондоо одоо энэний үг хэллэг ялангуяа энэ утгын алдагдлыг яаж өөрчлөхгүй байх вэ? За олон улсад хэллэгддэг энэ хэрэглээнүүд хэллэг энтрийг одоо яаж Монгол дээр буулгах вэ? Яаж энийг зөв болгох вэ гэдэг тал дээр бол олон удаагийн хэлэлцэж, олон удаа энэ талаар ярилцаж, дүн шинжилгээ гаргаж, янз бүрийн одоо улсуудтай уулзаж хэлэлцсэн үндсэн дээрээс энэ намыг бүтээж чадлаа гэж бодож байна. Үнэхээр эн чинь их хариуцлагатай ажил байхгүй зөв хэлэхгүй бол. Жишээлбэл одоо монголчин бас хэвччихсэн гадаад өхнүүч их бие тэр хэлцүүлгийн явцад одоо мал төхөөрөх газар гэдгийг бой гэж бичгэж хүртэл одоо санал гарч ирсэн. Яаж болох вэ? Тэр чинь бой гэдэг чинь орс уу гэшүү дээ. Бойня гэдэг чинь орс уу байхгүй. Тэгэхээр бид чинь нэгэнтээ л монгол хэл рүүгээ л хөрвүүлж хийж байгаа бол монгол хэлээрээ л аль болох вэ? За зарим орчуулагдахааргүй техникийн дэлхийн нийтэд хэвссэн тийм нэр томьёонууд би тэрийг бол мэдээж тэр пицэг юм тэргэлэгдэг тэр гадаад нэр томьёогоор нь ингээд хэлээд явсан. За энэ бүтээлэг хийхэд оролцсон хамтран зохиогчд бас гадна өдөр тутамд уулздаг хүмүүсээсээ хүртэл асууж одоо энэнийг юу гэж ойлгож чинь та нар юу гэж ойлгож чинь гэдэг энэ наривчлсан яриа хөөрөө маш олон жил болсон. Анхны эхийг орчуулсан одоо багш нар докторуудаа зөвлөж тусалж ингэж ажиллахыг эрмэлдсэн. За зарим энэ 2-3 дахид чийлгсэн явдалд гарч ирсэн манай нөхдүүд намайг одоо зөв ойлгож уучлаж байгаа байх гэж найдаж байна. За энэ нь биднэрт ямар ач холбогдолтой вэ гэхээр ялангуяа хүнсний үйлдвэрлэл явуулж байгаа. За бизнесийн салбарууд, за цааш нь ярих юм бол худалдааны салбарууд, за хувь хүн энэ нийгэмд оролцож байгаа бүхэл салбаруудад бол энэ хүнснээс хамааралтай хүнсэнд оролцоотой энэ бүх уулзуруудыг нэгтгэж харуулсан ийм бүтээл болсноор онцлогтой гэж бодож байна. Хэл шинжлэх ухааны талаар бол бас хэл найруулгынх нь яг зөв оновчтой үгийг сонгох түүнийг хянахад бол хэл шинжлэлийн доктор
гэрэлмаа гэж одоо бас эрдэмтэн оролцсон. Тэгэхээр энийг одоо салбарын эрдэмтэн мэрэгжилтэн инженерүүд ялгаагүй Монголын бүх хүн тэр чигтээ хүнсний хэрэглэгч учраас бүгдээрээ нэг хэлээр ярьдаг болё гэж. Монгол хэлний бодлогын үндэсний зөвлөлөөр одоо албан ёсоор одоо хилцэж баталсан анхны мэрэгжлийн одоо нэр томьёоны толь гэдгээрээ бид нар одоо бас бахархж байна. Одоо бусад салбар ч гэсэн одоо энэ нэр томьёогоо одоо жигдлэх салбарууд салбарынхан одоо эрдэмтдийн дунд одоо нэр томьёогоо жигдлээд одоо цөмөрөө нэг хэлээр ярьдаг болох хэрэгтэй байна. Тэгээ мэдээж яриг аливаа зүйл 70 оноо байхыг үгүйсэхгүй а хэрвээ тийм одоо зүйл байх юм бол бас биднэрт одоо холбоо барьж мэдэгдэж тийм ээ энэ үг хэлгийг ингмээр байна ингэж одоо засаг залруулбал одоо маш утга агуулгын хувьд одоо хүссэн хэмжээнд хүрэх юма гэдэг тал дээр бол санаа оноогоо хэлэхэд нэлттэй байна гэдгийг хэлэхийг хүсэж байна. За аливаа зүйл одоо бүтээхтэй бүх зүйлийг бид нар бол албаны албан ёсны хүлийн шүргэцэн юм одоо нэр томьёоны тойлбол болгох нь одоо чухалчсан юм шүү. За эцэст нь энэ олон эрдэмтдийн бүтээлийг одоо эмэгтгэн нэг зөв чиглүүл зохион байгуулахад одоо үнтэй хөвн ямар уулсан багийн ахлагч Д. Энхма за Шүтээсийн үйлдвэр технологийн сургуулийн захирал доктор Туяа Цэцэг нартай бас гүн талархал илэрхийлж гэн. За редактораар надтай хамтарч ажиллаж байсан талига доктор Цэвгсрэнгийн гэр бүл хүүхдэд бас гүн талархал илэрхийлж байна.